Монгол Улсын Ерөнхийлөгч Хүрэлцэх Нэгдсэн Үндэсний Байгууллагын Ерөнхий Ассамблеийн 76 дугаар чуулганд оролцохоор өнөөдөр эх орноосоо мөрдлөө. Тэрээр чуулганы ерөнхий сан шүүмжлэлд оролцож олон улсын харилцааны тулгунтсан асуудлаар Монгол Улсын байр суурийг илэрхийлж үг хэлнэ. Мөн Нэгдсэн Үндэсний Байгууллагын Ерөнхий Нарийн Бичгийн дараага Антони Гутерреш, Нэгдсэн Үндэсний Байгууллагын Хөгжлийн Хөтөлбөрийн Захирагч Штайнер болон зарим улсын төр засгийн тэргүүн нартай уулзах юм байна.